Сайн байцгаана уу? Намайг Цогын Золбоо гэдэг. Өмнө Говь аймгийн залуучуудын гарааны бизнесийг дэмжих төсөлд манай баг гидропоник тариалан төслөөр оролцож байгаа. Гидропоник тариалан маань юу вэ гэхээр огт хөрс ашиглахгүйгээр усан суурь дээр жилийн 4 улирал дотор тариалах боломжтой юм аа. Энэ уламжлалт тариалангаас юугаараа давуу талтай байна гэхээр зай талбай бага эзэлнэ. Дээшээ тавиурууд дээр тарьж болдог. Нарыг гэрлээр орлуулж болдгоороо давуу талтай юм аа. Энэ төслийн хүрээнд жилийн 4 улиралд бид нар ургац авах боломжтой болж байгаа. Энэ манайх шиг ус хомсдолтой, хөрсний бохирдолтой ийм говийн аймагт нэн даруй шаардлагатай гэж үзсэн болохоор энэ төслөөр бид нар оролцож байгаа. Энэ төслөө бид нар 2025 оны 12 дугаар сараас эхлүүлсэн явж байгаа. Одоогоор бид нар гүзээлцгэн болон салаадны навчийг тариалж байгаа. Энийг бид нар хөгжүүлснээр жилийн 4 улирал шинэ жимсэх нь хэрэглэх боломжтой болж байгаа. Энийгээ дагаад бид нар Өмнө Говийнхаа хүнсний эрүүл мэндийг ч гэсэн энийгээр сайжруулах боломжтой гэж үзэж байгаа. Хэрвээ бид энэ санхүүжилтийг авч чадах юм бол бид нар шинээр NFT системийг нэмэгдүүлж, одоо тарьж байгаа тариалангаа бүр илүү өргөжүүлж тарих зорилготой байгаа. Энэхүү системээ бид боловсронгуй болгосноор Өмнө Говь аймагта 10 ажлын байр шинээр бий болгоно. Жилийн 4 улирал шинэ ургац авах боломжтой. Бид нарын гидропоник төслийг дэмжээрэй. Баярлалаа.